Hi guys. За тэгэхээр төлөө баг уулзлгүй хэдэн хоног болсон юм бэ? 17 хоног болсон юм шүү. Юу, баг 2 сар бол 2 сар болж байгаа юм тий. Хамгийн сүүлд нөгөө нэг Солонгос Монгол сургуулийн нөгөө ялгаагийн талаар ярилцсан байгаа. Тэгэхээр түүнээс хойш баг 2 сар өнгөрсөн байна. Тэгэхээр удаан хугацаанд одоо уулзалгүй удсан байна. Тэгэхээр сайн аа. Тэгэхээр жоохон ойр уулзалтай юм чинь хоорондоо жоохон юм яриад хөө. Тэгэхээр Монгол сургууль энэ 7 хоног шалгалтын 7 хоног яваа. Дараа 7 хоногт арлаа. Манайхт бол одоо шалгалтын 7 хоног эхлэх байгаа. 7 сарын ихийг эхэлнэ. Тэгээ яг наадан болж хад шалгалтаа. Тэгээ наадан болж хад бас хичээл. Монгол сургуультай юм. Тэгээ Солонгос сургуулигаа зэрэг 7 сарын сүүлчээр 20-нд амрна. Монгол сургууль бол 6 сарын 10-нд амрна. Тэгэхээр сарч хүрэхгүй хичээл орсон юм тий. Солонгос бол 27 байна. Монгол сургууль баг 3 сар. За яа 3 сар шах. За тэгэхээр удахгүй хүүхдийн маяг болох чи. Маргааш. Тий. Тэгээ бас хүүхд гэхээр за би бас өчигдөр нөгөө сошиал хийсэнцээ болсон чи ингээд хүүхдийн эрхийн тухай маш их олон зүйлүүд явагдсан байсан. Тэгээд юу н та нар хүүхдийн хүч хилэл гэж яг та нар юу гэж бодож байна? Хүүхдийн хүч хилэл болоосоо болцсон. Хүүхдийн хүч хилэл. Хүүхдийн хүч хилэл гэхлээр том хүмүүс хүүхд заадах тиймэрхүү юм би хүүхдийн хүч хилэл гэж ойлгож байна. Тийм. Тэгэхээр би бас нөгөө сошиалаар үзсэн чи ингээд бас хүүхдээ 3 настай хүүхдээ хүч хилэлээ гэл маш олон зүйлүүд байгаа байхгүй. Тэгэхээр хүч хилэл гэдэг нь юу вэ гэвэл миний бодлоор бол одоо зүг байгаа хүүхдийг одоо ээж аав даавлах эсвэл одоо хайр халамжаар дутаах. Тийм. Бас зодох. Тийм бол би хүүхдийн хүчийг л гэж бодож байна. Миний бодлоор болоход зэрэг том хүн чи өөр шүү дээ хүүхдийг бодвол шал өөр. Тийм болохоор хүүхд бол одоо буруу зүйлийг зөв гэж одоо мэдэхгүй шүү дээ хүүхэд бол. Одоо жишээ нь одоо халуус байгаа гэдгийг аюултай гэдгийг мэдэхгүй. Тийм болохоор зэрэг мэдэхгүй болохоор зэрэг ингээд одоо халуу ус руу ингээд зүтгэдэг. Тэгэхээр энд бол эцэг их одоо хараа хянамж маш их одоо байх ёстой мó гэж би боддог. Тэгэхээр эцэг их хараа одоо хараа халамж дутгал юм бол одоо тэрийг би бол хүчрхийл гэж би боддог. Юу гэж бодож байна? Зээл. Гэтэ яг одоо хамгийн сайн зүйл нь манай ах эгч нар маань миний зүрх хүүхдийн төлөө гэдэг юм хөдөлгөөн зохиож байгаа юм байна шүү дээ. Хүүхдийн төлөөний юу лээ? Миний зүрх хүүхдийн төлөө. Хүүхдийн төлөө. Би бас тийг сонсон. Тэ бол маш зөв зүйл гэж бодож байна. Учир нь юу вэ гэвэл одоо энэ хүчрхийллийг зогсоохын тулд тэ хүн болгон хичээх ёстой. Тэ тэнэс санаачлан зохион байгуулагдаж байна. Ялангуяа сүүлийн үед маш олон тийм одоо хүүхдийн хүчрхийллийн талаар маш олон одоо зүйлүүд хэрүүд үүсэж байгаа шүү дээ. Тэгэхээр эндээс хүүхдүүдэд одоо аврахын тулд сэргийлэхийн тулд одоо хүмүүс хүүхдийг хүчрхийлж болохгүй шүү гэдэг одоо ойлголт өгөхийн тулд энэ хөдөлгөөнийг эхлүүлсэн гэж би бодож байгаа. Тэгэхээр өнөөдөр үүний тухай одоо ярих уу? Гэлээ. За би тоороос нэг юм асууя заяа. Хүүхдийн эрх гэж яг юу вэ? Хүүхдийн эрх. За би ярил. За хүүхдийн эрх гэдэг нь бол одоо Монгол Улсын хуулинд заасан байдаг шүү дээ. 19 наснаас доош хүүхд бол юу лээ? Эцэг эхийн хараа хяналтанд байх хэрэгтэй. Тэгэхээр энэ бол хүүхдийн эрх гэж бодож байна. Одоо жишээ нь ямар нэгэн зүйл одоо жишээ нь одоо гадаадд явлаа гэж бодсон шүү дээ. Тэгэхээр нөгөө визээ яг даруулт хэсэгтээ нөгөө нэг эцэг эхийн нөгөө нэг хаа хяналт эцэг эхийн одоо хараа хянамж гэд байдаг шүү дээ. Яг тэгэхээр зэрэг ер нь бол хүүхэд одоо 18-аас одоо бага насны хүүхэд бол одоо заавал эцэг эхийн хараа хяналт одоо ханамжтайгаар одоо хэрэгтэй гэж би боловтой боддог. Миний бодлоор хүүхдийн эрх гэдэг нь ямар нэгэн жоо хүүхэд ч гэсэн яг том хүн шиг тийм ухаан байхгүй штэ. Тэгээд юуг нь ч мэдэхгүй хаашаа ч очиж болохоор тийм учраас хүүхдүүд хайрлагдаж хамгаалагдах хэрэгтэй гэдэг утгаараа хүүхдийн эрх гэж хэлж байгаа хаа гэж бодсон. За. Дагийн асуулт бол юм би бас нэг зүйл асууя гэж бодлоо л доо. Тэгэхээр хүүхдийн хүчирхийллийг
яаж хэдүүлээд одоо таслах вэ? Одоо нэгэнт бол энэ ингээд хүн болгоо ингээд хүүхдүүдээ ингээд хүн бол хүч хэлэхгүй шүү дээ. Одоо яг нэг ганц одоо хитэн хүмүүс ганц хэдэн одоо ганц хоёр хүмүүс одоо тэгвэл ер нь бол цөөхөн хүмүүс хүүхдээ хүчрхийлдэг яг ингээд зодож нүдэд тий. Энийг яаж одоо тасна зогсоох вэ? Энэ бол маш том асуудал байна. хамгийн эхлээд бол ер нь хөдөлгөөн их зохиох хэрэгтэй гэж бодож байна. Юу нэг хүүхдээ хүчрхийлээд ямар үр дагавар гарах вэ? Цаадах юу болох вэ? Гол үр дагаврын сайн ойлгох хэрэгтэй. Хүмүүсүүд сайн ойлгохгүй болохоор одоо хүчрхийлдэг юм уу гэж би бол бодож байна. Хүүхдийн хүчирхийллийг яаж зогсоох вэ гэхээр ямар ч гэсэн монголчууд бидний хүүхдүүд бидний ирээдүй гэж ярьдэн штэ. Тэгээд энэ утгаараа ярьдаг хэрнээ яагаад хүчирхийлдэг вэ гэж би бас их бодож исэн. Тэгээд энэ үйл ажиллагааг бид нар бас дэмжснээрээ ирээдүгээ ч гэсэн аварч чадах юм уу гэж бодсон. Тэгэхээр хүүхдийн тэгэхээр хүүхдийн одоо ингээд ирэх ингээд зөрчигдөд байгаа шүү дээ энэ олон асуудлууд байгаа. Тэгэхээр эндээс яаж одоо таслах вэ гэсэн асуудлыг би танаас сайн асуусан. Тэгэхээр энэний одоо хариултыг бол яг ийм гэсэн бол одоо хариулт бол яг ганц одоо өгүүлбэрээр хэлж болж чадахгүй. Тэгэхээр маш олон одоо маш олон одоо аргууд байгаа. Жишээ нь гэвэл одоо тэр одоо хүчрхийлээд байгаа хүмүүст ингээд одоо ойлголтыг өгөх. Хүүхдүүдээ одоо яаж хүчрхийлэхгүйгээр одоо хүүхдүүдтэйгээ ингээд сурах уу гэх маягаар. Тэгэхээр энэ ойлголтыг л өгөх юм уу гэдгийг би одоо хувьдаа бодож байгаа. Тэгэхээр би бас дахиад нэг зүйлийг асууя л да. Одоо бид одоо гурлаа хүүхдтэй бид гурлаа. Одоо одоохондоо бол хүүхдүүд байгаа. Тэгэхээр бид нар одоо насан турш хүмүүсээс яг юг ямар хайр халамжийг хүсдэг вэ гэдэг асуултыг та хоёроос тавьмаар байна. Аав ээжнэр биднэрт хайртай штэ. Тэгээд тэр хайрыгаа гаргаж чаддгүй эцэг их байдаг, гаргаж чаддаг эцэг их байдаг. Тэгээд тийм учраас амар олон ялгаатай асуудлууд энд гарч ирдэг. Тэгээд ямар хайр халамжийг авмаар нэ гэвэл би одоо л яг байгаагаараа аав ээжтэй хайрлуулаад нэгсэн аав ээжгээ хайрлал яг тийм л юм. Аав ээжтэйгээ хайрлал, аав ээж нь ч гэсэн хүүхдээ хайрлал. Тэр хүсэх зүйл. Чи ч гэсэн адилхан. Тэгээд дараагийн асуулт болохоор зэрэг эцэг их одоо насан турсан одоо тий одоо бидний эцэг эхүүд одоо бид бүгдийн одоо эцэг эхүүдийн үүрэг нь юу юм? Гол үүрэг нь хамгийн эхлээд бол хүүхдээ зөв хүмүүжүүлэх. Биднийг хамгаалах, бас хамгаалах. За өөр үүрэг гэхээр бид нарыг өсгөх. Тэгээд яагаад ингэж байгаа ял хариуцлагыг өөрөх нь эцэг эхийн үүргээ гэд эцэг их ч гэсэн өөртөө ярьдаг шүү дээ. Тэгэхээр хамгийн гол нь болохоор зэрэг эцэг эхчүүд биднийг хамгаалах үүрэгтэй юм болов уу? Би боддог. Хайр халамж хамгийн гол бас зөв хүн болох. Зөв. Юунаас хамгаалах? Аюул бүх зүйлээс хамгаалах. Гэвэл буруудах бах тий. Яг хамгаалах ёстой юм дээрээ хамгаалахгүй болно гэсэн зүйл дээрээ энэ эцэг эхийн санаа бодол учраас тэгж болох хаа гэж. Жишээлбэл нөгөө одоо машин улаан гэлээ гасжуулахгүй тий. Ногоон гэлээ гах хэрэгтэй. Энэ бүтийг бас зааж өгч байгаа нь бас хамгаалах юм нэг жишээ юм бол. хүн болгох эхлэлийг тавьж өг. Тий. За. Тэгэхээр одоо эрэх зөрчигдөж байгаа ямар асуудлууд гэдэг вэ? Хүүхд эрэх зөрчигдөж байгаа асуудлууд. Одоо хамгийн том асуудлууд байгаа шүү дээ. Одоо ингээд сүүлийн одоо хэдэн сар бол маш олон зүйлүүд болсон шүү дээ. Хүчирхийллийн одоо нэг нь бас хүүхдээ хүчирхийллээ гэх юм. Тэгээ маш олон мэдээллийг бол би одоо сошиал медиас уншсан. Тэгэхээр энэ олон их эрэх зөрчигдөж одоо байгаа. Тэгэхээр энэ ямар асуудлууд байгаа юм бол яг юунаас болоод бидний ингээд одоо бид нар ч гэлтгүй одоо ингээд олон хүүхдүүд ингээд хүчирхийлээд байгаа юм бол
Гэтэ бас энэ дээр эцэг эхийн хоорондын маргаан ч гэсэн орно штэ тий. Эцэг их хоорондоо маргалдаж байгаа дуурай санаа зүгөө байдлаар гарахыг хүсээгүй ч гэсэн хүүхдтэй гаргасан байж болно. Тэгэхээр энэ Facebook-ийн ингээд сэтгэлдлүүдийг би уншия гэж бодлоо. Тэгэхээр нэг хүн бичсэн байна. Аав ээжээсээ ямар үг сонсох дуртай вэ гэсэн асуулт ирсэн байна. Хайртай шүү. Би бас хайртай шүү. Өөрөө байхгүй. Тэгээд амжилт хүсье. Тэгээд бидний ормыг өгсөн хүн болох нь тэгээд сэтгэл хангалуун байдаг. Урам өгсөн үг сонсох их дуртай. Тэгээд хийж чадна гэх юм. Үзэж байгаа хүмүүстэй хэлэхэд асуумаар байгаа зүйлүүдээ бичээд доор бичээд яваарай. Тэгээд бид нар тухайд нь ингээд хариулаад явна шүү. Тэгэхээр за дөрөв умирсан биднээс ямар асуудлууд зурчигдж байна вэ гэсэн. Одоо харин тэр асуудлыг яаж дарж болох вэ гэд бид хоёроос асуух юмар асуулт авах. Одоо хамгийн гол асуудал шүү дээ тий. Тэгэхээр маш олон арга байгаа гэж би сая хэлсэн. Яг нэвтрүүлгийнх нь. Тэгэхээр миний бодлоор тэр эцэг эхчүүдэд одоо зөв ойлголтуудыг л одоо хамгийн гол зөв арга болов гэж би боддог. Одоо хүүхдээ одоо яг зодыгээ зодохгүй шүү дээ. Одоо жишээлбэл мэдээж төөсөө хүүхдээ. Мэдээж одоо чи бол ирээдүйд ээж болно шүү дээ. Чи тэг хүүхдээ яг зодыгээ яг зодохгүй шүү дээ. Одоо хүүхдээ яг учраас одоо юм ухаажаасаа гэдэг үүднээс одоо би бол багтаас зөндөө ингээл одоо ингээл загнуулна шүү дээ. Тэ ингээ аавыгаа ингээ бодгоо зэрэг одоо намайг одоо энийг ойлгоосоо л гэсэн одоо үүднээс намайг загиндаг гэж би одоо бодсон. Гэтэ бас яг тэр үедээ жоохон хүмүүсийн сэтгэл санаа бас өөр идэв штэ. Би бага ахта өвөө эмээр өссөн. Тэгээд өвөө эмээ намайг загнангууд надад дургуун байна да, хайргуун байна да гэсэн бодол амар их төрдөг байсан. Тэгээд сүүлд ингээ одоо бодсон чинь намайг яг амьдрал дээр гараад зөв хүн болоосай гэсэн үднээс намайг тэгж хэлчихсэн байна гэж зөндөө. Тэгэхээр монголчуудын одоо эртээр үеэс юм одоо хүүхдээ хүмүүжлэх олон аргууд байдаг шүү дээ. Жишээлбэл үлгэр уншиж өгөөд одоо зөв ойлголтуудыг хүүхдүүдтэй өгөх гэх зэрэг олон одоо аргууд байдаг. Тэгэхээр одоо Чингис хааны үеэс эхэлж одоо хүүхдээ ингэж одоо алганы амт гэж ярьдаг шүү дээ. Алганы амтаар одоо хүмүүжүүлж одоо сургах гэсэн тийм зөндөө олон одоо номноос би бол уншиж байсан. Тэгэхээр энэ нь бол буруу зүйл гэж би боддог. Хүүхдийг заавал зодож одоо нүдэж тийм ээ. Тэгэж одоо хүүхдэд ойлгуулах биш. Ивэр одоо тийм ивэр гэж хэлж болно. Яагаад болохгүй гэх учир шалтгааны хамгийн гол тийм шалтгааныг л одоо хүүхдэд зөв ойлгуулах нь. Хүүхдийн чинь мэдээж одоо мэдгүй байгаа шүү дээ. Яа миний буруу юу юм бол гэдэг. Тэрийг нь заавал ойлгуулах нь зөв гэж бодож байна. Тэгээд бас сайн зүйлээ яжууд гэсэн муу байдаг, муугийн яжууд сайн байдаг гэсэн. Дээр үеэс монголчууд эртний зөөр цэцэн өгөөд ч гэсэн биднэрт сургаалаар хүргэж өгдөг байсан. Үлгэр бас зааж өгөөд ингэж болохгүй гэж даалтдаг ч гэсэн байдаг байсан. Тэгээд тэр бүхний батгаар хантаалаа. Тэгээд би бас нэг одоо сайтаас уншижсэн. Одоо нэг зүйл байгаа. Тэрний юу ихлэ зэрэг одоо Солонгост хүүхдүүдээ сүүлийн одоо үед болохоор Солонгост хүүхдүүдээ одоо зодож биш, одоо загнаж биш. Яг аргууд байдаг юм шиг байна. Яг тэр яг одоо аргуудаар хүүхдүүдээ одоо ингэ хүмүүжүүлдэг. Тэгэхээр зөв үгээр яг юу нь болохгүй байгаа, яг юу нь буруу зүйл гэдгийг хүүхдэд одоо ойлгуулах. Тэр нь л одоо хамгийн чухал. Тэгэхээр зодож, загнаж биш. Тийм одоо буруу аргаар биш, хүүхдүүдэд зөв одоо эерэг аргаар хүүхдүүдэд сурах нь одоо хамгийн чухал гэдгийг л би хэлмээр байна. Тийм. Баярлалаа. За тэгэхээр түрүүлээ бидний зөв хүүхдийн төлөө гэсэн аяныг ярьсан шүү дээ. Тэгэхээр энэ аян гурлаач гэсэн олцож ирсэн удаа байгаа. Тэгээд яг тэрнээс яг юунд таалагдсан бол хамгийн гол нь одоо энэ жагсаалт цуглаан хийхийн одоо гол утга учир нь
одоо хүмүүст л одоо мэддэх, танигдах одоо ингэж болохгүй шүү гэдгийг л одоо хүний одоо хүнд л ойлгуулах юм болов. Миний хувьд болохоор хүүхдийн хүчирхийллийг таслаад зарим дэмжлэг хэрэгтэй байгаа хүүхдүүдэд хүртэл тусалсан. Тэгээд хүүхдийн төлөө маш их юм хийж өгсөн тийм ах эгч нар байдаг. Тэр бүхэнд нь талархснаа илэрхийлсэн тийм зорилгоор юм хийж байгаамаа. Тэгэхээр анх одоо энэ бидний зүрх одоо 3 хүүхдийн төлөө хөдөлгөөн гэдэг энэ хөдөлгөөн нэг анх одоо зохиолч одоо анх одоо энгийн санаачилсан хүмүүс байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүс бол тэр хүмүүс одоо хамгийн түрүүнд баярлаа гэж хэлэх хэрэгтэй байх. Одоо өнөө цагт Монголд одоо маш олон хүүхдүүд хүчирхээлд өртөж байгаа. Одоо ч гэсэн одоо ямар нэгэн хүүхд одоо хүчирхээлд өртөж байгааг бид мэддэг шүү. Тэгэхээр энэ бүгдээс одоо өрчилж хамгаалж хүүхдүүдийг хамгаалж одоо хүмүүст одоо зөв ойлголтуудыг л өгөхийн тулд одоо энэ чагсаалт одоо энэ хөдөлгөөнийг явуулсан юм болов уу гэж би бодож байгаа. Тэгэхээр энэ хөдөлгөөний анх санаачилсан ах эгч нартай баярлалаа гэж дахиж хэлмээр санагдлаа. За коммент маш. За энд нэг хүн коммент хийсэн байна. Хонгороо хөөрхөн мундаг шүү амжилт гэсэн. Баярлалаа. Яг нөө аав ээжсэн ямар үг сонсох дуртай гэхэд нөө нэг амжилт хүсье гэсэн тийм урмын үг одоо сонсох дуртай гэсэн шүү дээ. Яг тэр үгийг сая бичсэн байна. Тэгээ нэргүү амар гэсэн юм байна. Баярлаа. За тэгэхээр бас дахиад бичсэн байна. Нэргүү амар гэдэг хүн. Хүүхдийн баяр юм гэсэн байна шүү. Баярлаа. Баярлаа. Тэгэхээр одоо хүүхд наснд бол бид амьдрал ганц л тохиолдно. Дахиж хүүхд настай очих ямар ч боломж байхгүй. Тэгэхээр хүүхэд насны одоо хамгийн том одоо яштай зүйл одоо хүүхдийн баяр юм шиг надад санагддаг. Тэгэхээр одоо би бас хэдэн жилийн дараа одоо ингээл том болоод хүүхдтэй хавлаа шүү дээ. Тэгэхээр одоо яг одоо энэ эд хүүхд байгаа насн дээрээ одоо эцэг эхүүдийнхээ хайр халамжийг одоо аваад зөв хөл болгоно одоо хамгийн чухал юм болоо гэж би боддог. Тэгээ эндээс нэг юм асуумаа санагдлаа. Хүүхдийн баярын одоо хамгийн том дурсамж гинт асуумаа санагдлаа. Тэгэхээр та тэр дурсамжууд байдаг хүн болгонд байдаг шиг санагддаг. Тэгээд өөдөө дэлгүүр зарим ахгүй явж исэн чинь нөгөө намайг хөөх юм бэ гэд надад өнгөө зарим өгчээсөө яадаг гэсэн. Дэлгүүрийн бодлогч юу? Аха. Тэгээд тэрийг яран баярлдаг гэсэн чи өө надад өгчээж юм миний юм гэдчихсэн. Тэр надад амар гой санагддаг. Миний хувьд бол аав нэг мэдүүн ингээд авах жилийн хүүхдийн баяраар парк явжсэн. Тэгээд тэр парк явах хугацаанд баг бүхэл баг аав хэдэн цаг парк дээр байсан маш гайхалтайсэн. Яг тэгвэл гүйс жоохон байхад юус гээс тийм олон цаг гарч үзээгүй. Тэгээд парк дээр баг аав хэдэн цаг байсан маш их сонирн санагдсан. Тэгээд бас нэг хүчтэй гэж бас би боддог. Тэгээд хүүхдийн баяраар юу нь бол миний хувьд болохоор зэрэг би одоо өөрийнхөө тухай ярив. Тэгэхээр би бас баг байхад ингээд хүүхдийн баяр хэлээ зэрэг ингээд хүүхд болгон заавал ингээд ээж аваасаа заавал бэлэг авдаг штеп. Тэгээд надад болохоор зэрэг ээж аваасаа гэлтгөө өөр хүн надад бэлэг өгчээсэн. Бүр таних хүн. Тэр надад хамгийн одоо том бэлэг юм болов уу гэж би бодсон. Яг ингээд замд ингээд явж хаад хүүхдийн баярын мэд гэж надад бэлэг өгчсэн. Тэгээд тэр хүн одоо үзэж байгаа болов уу? Үзэж байгаа бол тэр үед баярлаа гэж үн хэлж байгаа. Үн хэлхийш мэддэг байсан тийм жоох үеэсаа. Тэгэхээр би одоо тэрийг бол хамгийн тодор сандаг. Тэр хүнд баярлаа гэж хэлье. За баярлаа. За дахиад нэг одоо асуулт ирсэн байна. Хизээ хамгийн сүүлд ирэхээ хамгаалуулж байснаа мэдэрсэн бэ гэдэг асуулт ирсэн. Би яг саяхан яг энэ байлуу яг явахаас өмнө нэг өвөө яг дугуй би энэ байлуу явахаас өмнө дугуй унж ирсэн байхгүй. Яг дугуйнаа явжсэн чинь нэг хүн болгоомжтойгоо яг машин хажуунаас тийж шүү гэ. Тэгээ би машинаас болгоомжлж чадсан. Тий бол бас хамгаалж байгаа юм уу гэж би бас бодож байна. Хоогноо.
Өнөөдөр намайг хамгаалсан. Өдөр болгоо ер нь ингээ хүүхдтэй хамгаалах. Тэгээд хүүхдэд өмнө бүлэх ба штэ. Тэгээд өнөөдөр би уцаа хараад явж байгаа машинд дээр л хамгаалсан. Тэгээд миний хажууд явж исэн намайг болгоомжтой яваарэ. Ийм бүр юм бичиж машин дээр үлчил яах юм бэ? Юу н боцсон чинь баг өдөр болгоо юу хүмүүсээр хамгаалуулт юм бэ? Одоо заавал эцэг их гэлтгөө. Одоо танихгүй ч гэсэн таньдаг ч гэсэн одоо эргэн тойронд одоо бүх хүмүүсээс бол одоо хайр халамжийг бол хүртдэг гэдгээ одоо би үүний талаар нь бодож үзег юм байна. Гинт сая бодсон чинь юу нь бол одоо өдөр тутамд би бол одоо ингэж эрхээ хамгаалуулж исэн байна гэдгийгсээ одоо бодлоо. Тэ. За. Аав ээжнэр биднэрт багийнхаа дурсамжийг их ярьдэн штэ тий. Тэгээд би ч гэсэн том болчоод хүүхдүүдтэй багийнхаа дурсамжийг эрүүл орчинд эрүүл өсөж таринсан гэж ярьж өгмөр санагдчихсэн. Тэгээд аюулгүй цэвэрхэн гоё орчин биднийг хамгаалж өгдөг ах эгч нартай баярлаа гэж. За. Надаас нэг сонирхолтой асуулт бас толгойд орж ирлээ. Та хоёроос асуумаар байл та. Та хоёроос одоо бид бүгдээрээ эцэг их болно шүү дээ том болоод. Хүүхдээ яаж өсгөх вэ? Тэрийг асуумаар санагдлаа. Буруу замраа оруулахгүйгээр хайлтна. За. Миний хувьд бол бас л хүүхдээ хүмүүжтэй хүн болох юм боловсралтай. Одоо миний хувьд болохоор зэрэг хүүхдээ яг тий сая яг хэлсэн шиг өмнө хэлсэн шиг одоо ч нүдэж биш. Хамгийн гол нь зөв үгээр хүүхдээ одоо зөв ойлголт өгөх би тэгж л одоо хүүхдээ хүмүүжүүлэхийг одоо хүсэж байна. Хэдүүлээ нэг хамгийн анх гол сэдвлэг орё. Тэгээд гол сэдвээс дахиад нэг коммент хийсэн байна. Эсвэргээрээ хүүхдийн эрхийг зөрчиж байгаа ямар тохиолдлууд байдаг вэ? Сайн нөгөө нэг хүүхдийн хизээ хамгийн сүүлд одоо хүүхдийн одоо эрхээ хамгаалуулж исэн бэ? Яаж мэдэрсэн бэ гэдэг асуулт байсан. Эсвэргээрээ хамгийн сүүлд хизээ зөрчигдөж байсан бэ? Бас намайг бас нөгөө машин дээр хичээсэн гэж ярьсан шүү дээ. Тэгээ яг тэрэн дээр тэр машины хүн бас уцаа хараад явж исэн юм шиг үлээ. Тэгээд шээ ногцгүй бол болох. Тэгээ машина барьж захтаа уцаа хараад тэгээд урд нь хүүхэд яаж байгааг ч гэсэн харахгүй. Тэгээд тийм ч гэсэн тэр хүн ч гэсэн магадгүй аав ээж болно сурагч том ах их шийдвэрлэн. Тийм болохоор бас уцаа хараад явж байгаа. Дахиад хүний амийг аваад явуул яах вэ гэж бодсон. За бомбари бас өнөөдөр өнөөдөр нөгөө суугаал дээ. За би тэмээ уусч ирсэн. Тэгээд би тэмээтэй аваад бөмбөг эсэхгүй хөл бөмбөг тоглоход. Тэгээд тэр бөмбөгийн би нөгөө цөлцөхгүй цөлж үзгээд гүшилсэн. Тэгсэн чинь тэр нөгөө дээвэс даваад явчихгүй. Тэгсэн чинь нэг хөгшин нөгөө хангуута ягаад бөмбөг тийшээ өсгөлчөө гэж бүр амар зэгсэн. Бүр хаал хийж мэлээ. Тэг бас нэг бас их маань зөрчигдөж байгаа юм болов уу гэж бас бод. Тэр өвгөн тэгж загнахгүйгээ ягаад өшгөлчөө тэр одоо хурдаа очиад аваа тий ивээл хэлсэн бол бас гоё байсан юм болов уу. Би өчтөр өрөө хүүхдээ кино үзчихсэн байхгүй. Тэгээд тэгсэн чинь тэн дээр нийтгэв кинон дээр нэг хоёр хүүхэд нэг хүүхэд нь бурхан тэгсэр нэ хүүхдийн дүрээр ирсэн. Тэгээд тэр хүүхэд цэцгийн балыг уаарнаас шидэж унгааж агаад идчихсэн чинь хоёр хүн гарч ирээд чи манай цэцгийн балыг хулгааллаа гэд яг тэр хүүхдийн гэрээс нь ээж нь авч өгсөн. Яг тэр үед ээж нь яагаад хүүхдтэй зүгээр л энэ өөрийнхөө гаргасан цэцгийн балыг өгч болохгүй юм бэ? Бидний хүүхд штэ гэд яг тэр үг надад амар гой санагдсан. За дараагийн асуулт ирсэн байна. Танаас Солонгос болон Монгол сургууль дээр болж исэн хүүхдийн эрхийг хамгаалж байгаа ямар ажлууд байсан бэ? Хүүхдийн эрхэнд ч гэсэн боловсрох эрх ордон штэ. Тэгээд тэр боловсрох эрхийг бид нэр
бүр илүүгээр тавьж өгөөд ажилд явуулдаг, мэдлэгээ сайжруулахын тулд өөртөө багаар хуваагдаж тэгээд орой болгон юм хийдэг. Олон юм болдог. Тэгэхээр Солонгос миний хувьд болохоор Солонгос улс сурдаг. Хонгорогийн хувьд бол Солонгост Монгол сургууль сурдаг. Тэгэхээр Солонгос сургууль болохоор зэрэг үүний одоо хүүхдийн эрхийг одоо хамгаалах талаарх маш олон одоо үйл ажиллагаа Солонгос сургуульд бол илүү явдаг гэж би боддог. Тэгэхээр Солонгос сургуульд сүүл сарын өмнө байх нэг сургалт явагдсан манай сургууль дээр. Тэгэхээр хүүхдийн одоо эрхийг одоо зөрчиж байгаа асуудлууд бас мөн зөрчих хамгаалж байгаа асуудлууд ингээд энэ хоёр асуултын талаар ингээд одоо ярилцсан тийм одоо нэг тийм одоо хурал маягийн болсон. Одоо зөвхөн одоо ингээд ангийн дарах ч юм уу одоо ангийн туслах даргууд оролцдог тийм одоо хурал болсон. Тэгээ тэр хуралд би оролцсон. Тэгээ тэр хуралд маш олон зүйлийн тухай ярилцсан л та. Тэгэхээр Солонгос сургуульд бол Монгол сургуулиас илүү одоо ганцаардалч гэх юм уу одоо дээлхүүлэх одоо зүйл Монгол сургуулиас илүү гэж би бол өвдөө боддог. Тэгэхээр үүний талаар ярилцсан л та бид нар. Тэгээд ангид чинь юу н одоо багш ирсэн. Надаас асуусан ангид юу н одоо бусдаас ингээд ганцаардаад байгаа ингээд бус хүүхдүүд дээлхдэг. Дээлхүүлдэг тийм хүүхэд юу н байгаа юу гэж асуусан. Тэгэхээр үүний талаар бол манай ангид бол тийм хүүхдүүд бол мерсер ажиг одоо ажиллагддаг миний хувьд ангийн даргын хувьд. Тэгэхээр энэ бүхнийг одоо яаж одоо эргээр шийдэх вэ гэсэн одоо асуудлын талаар бид нар одоо багштайгаа ингээд хувьдаа ингээд ярилцсан байгаа. Тэгэхээр энэ дээр багштайгаа ярилцсны эцэст бол маш олон даргууд гарч ирсэн л дээ. Жишээлбэл одоо бусад хүүхдүүд дургүй байсан ч гэсэн одоо ангийн дарга миний би тэр хүүхдүүдтэй одоо ярилцах. Тэр хүүхдийн найз нь болж өгөх. Одоо тийм нэг арга гарч ирсэн. Тэгээд би одоо сүүлийн хэдэн хоног одоо тэр манай ангид одоо ганцаардаад байгаа дээлхүүлээд байгаа тэр хүүхдүүдтэй одоо ингээд би одоо яг ингээд наалтаад ингээд найз болоогүй ч гэсэн одоо ингээд мерсер ингээд тусалж бол өгсөн байгаа. Тэгээд тэр хүүхдийн одоо миний хувьд ажиллагдаж байгаа тэр хүүхд бол маш их одоо өөрчлөгдсөн сүүлийн 7 хоногт. Тий. За тэгэхээр одоо сайн найзалж өгч чадвал тэр хүүхд өөрчлөгдөн гэдэг л. Хамгийн гол нь найз нөхөрлөл чухал. Зодохгүй л гэдэг л хамгийн гол юм болох гол юм л та. Жишээлбэл тэр хүүхдийг өөр хүн ингээд дээрлэхэд байсан шүү дээ. Дээрлэхэд байна гэдэг чинь тэр хүүхдэд одоо ингээд одоо загнаад байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр загинжил болохгүй. Хамгийн гол одоо үзэж байгаа хүмүүст бол одоо хамгийн гол зүйл нь л одоо тэр хүүхдэд юм ойлгуулахдаа зодож юм уу? Одоо загнаж л болохгүй. Эгээр л хэлэх хэрэгтэй гэдэг л хамгийн чухал зүйл болоо тэ. Тайлбарлаж өгөөрэй хүүхдүүдтэй. Тэгээ өмөртөн ярьсан чинь манай Монгол сургууль тиймэрхүү юм юусоо байдаг юм шиг байна. Тэгээ бусдаа найзалдаг, нэг муудсан ч гэсэн дараа нь нэвлэрчдэг тийм хүүхдүүд их байдаг. Бас тэгээд надад нэг асуулт орж ирлээ л дээ. Одоо бид нар бол одоо сэргийлэх талаар яриад байгаа шүү дээ. Харин тэр одоо хүчрхийл өрцсөн хүүхдүүдийн сэтгэл ямар хартал бэлдэх бол. Тэр одоо тэрний талаар бодож үзсэн үү? Бодож үзсэн. Мэдээж амьдрал дээр гарна шүү дээ тэр хүүхэд том болоод. Тэгээ амьдрал дээр гарахт ч гэсэн бас нөгөө дээлгэж байсан тий. Жохон сэтгэл санаа жохон догдол. Сэтгэл санаанд нь одоо хартал бэлдэх. Тэгээ жохон ажлын байранд ажиллаа хийсэн ч гэсэн жохон тиймэрхүү юм тийм хүүхдүүдтэй ярьдгүү тийм жохон ганцаардмал болсон. Тэгээд энэ юг би олон сайтнаас уншижсэн байхгүй. Тэгээд энийг хараад жоохон өрөвдсөн. Бусад хүүхдүүд ингээд баярлаад явж байхад яагаад зарим нь ингээд зодуулаад уйлаад явж байгаа юм болоо гэх. Тийм амар. Тэр хүүхдүүд буруу байхгүй шүү дээ. Ямар ч юм байхгүй. Ямар ч юм хийгээгүй мөртлөө одоо бусдаас биш харт хол сэтгэлтэй үлдэх нь бол маш буруу зүйл юм аа.
Тэгийг л одоо үзэж байгаа хүмүүс ойлгох хэрэгтэй байх гэж би бодож байна. Тэгээд саний асуултан дээр би бас юм ярмаар одоо нэг одоо хариулт хэлмээр байна. Ирээдүйд одоо тэр хүүхэд багадаа авсан тол хизээч хүнд одоо арилахгүй шүү дээ, сэтгэлээс гарахгүй. Одоо жишээлбэл одоо хонгоц бол одоо нэг баяртай одоо зүйл тохиолдлоо шүү дээ. Тэгэл хизээч мартахгүй шүү дээ. Яг тэнтэй адил муу зүйл ч гэсэн хизээч мартахгүй. Сэтгэлд одоо хардл толбол үлддэг. Тэгэхээр багадаа бага насндаа одоо тэгж хүчрхийлэлд өрцөн одоо хүүхэд ирээдүйд амьдралтаа гараад одоо жишээ нь гэхэд одоо хүнээс айдаг болсон байдаг. Би нэг бол олон сайтнаас уншижсэн юм байна. Тэгээд би бас нэг түүхийн талаар ярив. 7 хоногийн өмнө байна. Би бас нэг ингэж одоо YouTube-аас нэг бичлэг үзчихсэн л да. Маш сонирхолтой бичлэг гээд хүн болгон одоо үзээрэй гэд нэг тийм юм байсан. Тэгээд би үзсэн. Тэгээд үзэхэд бол тэр нэг одоо багадаа маш их одоо хүчрхийлэлд авсан хүүхэд том болоод одоо энгийн хүүхдээс хитэн гэлээсээ санахгүй байна. Маш их одоо биеийн болоод сэтгэл зүйн хувьд маш их одоо ингэж айдас давтаад одоо амьдралдаа гарах ямар ч одоо зориггүй болон зориггүй болдог гэж би одоо уншсан. Тэгэхээр би бас нэг юм яаж бодлоо. Тэгэхээр энэ бас нэг юмд муугар нөлөөлөл нь юу гэвэл одоо тэр хүүхэд амиа холлох. Тийм амиа холлох нөлөөлж магадгүй гэж бас би бодож байна. Тэгээд би бас миний хамгийн сайн мэдих зүйлс гээд ном уншсан. Тэр номыг нөгөө Америкийн хамгийн алдартай шоу хөтлөгч тэгээд хамгийн баянаар тооцогддог. Тэр хүн ч гэсэн багтаа маш олон хүчирхийллүүдэд өртөжсэн гэж тэр ном дээр хийсэн. Харин тэр хүн тэр ном дээр бичснээр өөрийгөө өөрчлөөд өөрийг одоо ингээ хамгийн алдартай хүнд тооцогдоод явж байгаа. Тэр хүний өөрийнх нь чадвар. Тэгэхээр одоо энэ одоо ингээ нэвтрүүлгийг үзэж байгаа маш олон хүмүүс байгаа. Тэгээ энэ хүмүүс өмнө нь бага байхдаа одоо хүчирхийлэлд өртсөн ч байж болно. Одоо хүчирхийлэлд огт өртөөгүй ч хүн байгаа. Тэгэхээр энэ хүмүүс ирээдүйд амьдралдаа гарахдаа одоо тэр өмнө болсон хар талбайг мартаад одоо мартлын шилмээр байна. Одоо нэгэд өнгөрсөн зүйлэн чинь мартаад ирээдүйхээ одоо сайн сайхан амьдралуугаа тэмүүлээд яваасай гэж одоо би удаа хүсэж байна. Улаан мэлүү жаргалтай амьдраарай. За тэгэхээр нэвтрүүлгийн маань одоо цаг өндөрлөж байх шиг байна. Тэгэхээр хамгийн сүүлд одоо та хоёроос одоо хэлэх зүйл нь хамгийн сүүлд биелий. За юу ингээд хүмүүс тандж хэлэхэд одоо хүүхдээ зөв хүмүүжлүүлээд тэгээд юу тэгээд айлаа загних биш одоо эргээр тий хил амаараа зүгээр яг юунаас болоод чи ингээд болохгүй байгаа тий тийм заавал хүүхдүүдтэйгээ сайн ярилцвал энэ юм хүүхдийн хүчрхийлэл гэдэг зүйлээ баг болох юм болов уу айжхан цөөхөн үлдэгдэх юм болов уу гэж бас бодож байна. Ерөнхийдөө цаашлаад баг юм хүчрхийлэл гэдэг зүйл баг энэ одоо Монголын үгийн сангаас баг гарах хүсэл болж болно. Тэгвэл гоё юм тий. Тэгээ ирээдүйд тийм болоосоо гэж бол хүсэж байна. Тэгэхээр хүмүүсүүд бүгд доор бүрнээ сайн бодож хүүхдээ сайн болох юм төлөв юм зүтгэл. За хонгоо Хүүхдээ хайрлаарай л гэж хүсэе. За миний хувьд болохоор зэрэг хамгийн гол нь одоо таны одоо та эцэг их байж болно. Та өмнө хүүхдээ хүчрхийлж байсан бол одоо энийгээ зогсоох хэрэгтэй. Хамгийн гол нь зогсоох хэрэгтэй. Тэгээд таны одоо үргэлжлэн шүү дээ ирээдүй. Тэр одоо хүүхдээ зөвл хүн болгож ирээдүйд мундаг хүн болохыг л хүсэж байвал одоо хүүхдээ хүчрхийллээ одоо зогсооцгоё. Энэ бол дэлхийд хамаатай зүйл байгаа. Тэр хүн маань бол ингээд бас дэлхийд амьдралд гарна тэгэхээр бас дэлхийд хамаатсан Монголц гэлтгүү. Одоо дэлхийд тааран сууж байгаа одоо бүх хүмүүс дэлхийд одоо ингэ хүчрхийллээ зогсооцгоё гэж хэлмээр байна. Хэрвээ хүчрхийлсэн бол уучлалтгүй гад үзээрэй. За тэгээд энэ хүчрхийллийг юм ингэ зогсооцгоё. За энэ нэвтрүүлэг маань одоо ингэ өндөрлөх төгсөн байна. Тэгээд хамгийн сүүлд одоо ингэ гурлаа нэг өгүүлбэр хэлээ. Тэгээд энэ юу вэ гэхлээр зэрэг хүүхдээ эрхийг хамгаалцгаая гэж одоо ингэ 3 үг. Гурлаа зэрэг хэлээ.
За 1 2 3 хүүхдийн эрхийг хамгаалцгаая. Баяртай.